Сайн бацхан уу. Би шатрын олон улсын их мастер, Монгол улсын гравиат тамирчин, алдар спорт хороо Гранчес клубын тамирчин цэмэдийн бачлагын байна. За шатар бол ерөөсөө дуусчгүй, шавхагдашгүй маш олон хөвлөр тэн дундаас хамгийн зүйн сонгож тоглох бас стратеги тактикийн хослсон гайхалтай тоглоом. Одоо шатар бол миний амьдрал гэж хэлэхэд бол буруудахгүй. Миний амьдралын бүх уналт, босолт амжилт, алдаа оноо бүгдээр шатартай холбоотой байсан. Оюун ухаанаа хөлөгдөр хоёр тамирчин бол оюун ухаанаар байлж гэнэ гэсэн. 5 настайгаас өдөр хүртэл 35 хүртэл бүтэн 30 жил бол шатар тоглоагүй, шатартын тэмцээнд дараагүй жил өдөр сар гэж юм бол баг байхгүй. Тэгэхээр бол хожлын хөлбрийг олох стратеги тактикийн цохилтууд нь бол маш их дурлсан. Одоо шатар бол яг миний амьдралын яг нэг л хэсэг гэсэн өөрөөсөө салшгүй нэг хэсэг. За анх шатартай 5 настайгаас эхэж танилцсан. За шатрын спортын анх харсан газар нь мэдээж гэртээ. Тухайн үед бол ихэнх хүүхдүүд бол гэртээ сурсан байдаг. Манай үеийн шилдэгч нарт бол гэртээ аав ээжийнхээ тоглож байгааг, аавынхаа хүмүүстэй тоглож байгааг, ээжийнхээ бас тоглож байгааг хараад шатрын хажуугаас нь хараад за шатарт баг багаар дуртай болж эхэлсэн байдаг. За тэгээд нүүдлийг бол ээжээрээ шатрынхаа нүүдлийг залгасан анхны нүүдлийг шатрын аавсгийг бол манай ээж зааж өгсөн. За тэгээд хамгийн анхны яг албан ёсны шатрын одоо томоохон клубд явсан үе юм гэх юм бол манай аав одоо энэ хоршоол нэмэлт урт цагаанаа хоршоол нэмэлт нэмдорч багшид шав оруулж өгсөн байдаг. Тэгээд ер нь бол 11 настайгаас бол би өсвөрийн тэмцээнд бол яг насандаа бол нэлээд цойлоод эхэлсэн. Тамирчунд бол ер нь дасгалжуулагч зөв чиглүүлээд ер нь сэтгэл зүйн болон бие бэлэр бүх талаас нь бүх сайн бэлдэж өх үүрэгтэй байдаг. Дасгалжуулагч өөрөө бол маш өндөр байдаг. За ямар ч спорт бол сэтгэл зүй бол маш чухал. Шатрын хувьд бол ялангуяа бүр их чухал байдаг. За миний дасгалжуулагч бол манай дасгалжуулагч бол Монгол улсын гавь дасгалжуулагч бүрийн жигчцэр ингээд багш маань 12 настайгаас маань өдөр хүртэл бол миний дасгалжуулагчаар ажиллаж байгаа. Багш маань бол сэтгэл зүйн хувьд бол маш сайн одоо дэмжиж өгдөг тэмцээн дээр одоо чинь хожигдчихуд гараад ирэхэд бол дараагийн өрөгт орох сэтгэл зүйн бэлдэж өгдөө бол маш сайн одоо тэр хожигдлыг мартуулаад дараагийн өрөгт нь тэмцэнэ хэрхэн бэлдэх вэ гэдэг тал дээр бол маш сайн юм өгдөг. Учир нь бол хүн хожиж байгаа өргөө хожигдох нэг хэн нүдлийн л алдаа гэдэг ерөөс маш гоё өргийг одоо 4-5 цаг хожигдвол нухаж явж байгаа сүйд нь ганцхан нүдлийг л тэр өрөг чинь шууд хожигдвол болдог. Энэ алдааг бол олон хүмүүс угаасаа мэрэгжлийн бүх чадварч даван туулж ирсэн байдаг. А энэ дээр бол олон хүмүүс шамтарч дунд нь болдог. 5 өрөг дараалж чадсан явж байгаа, 1 хожигдохоор 4 дараалж чадвал тэмцээнийх ямар ч амжилтгүй дуусгаж байгаа олон шатарчд бол байдаг. За миний хувьд бол тийм алдсан өргүүд бол маш олон байдаг. Тэгэж энэ бол цаг хугацааны асуудал бас их нөлөөлдөг. Миний хувьд бол баг өсвөр залуу наснд бол тэгэл гой өргөө алдчихад бол нойр хөрөхгүй, маш хүнд хичнээн удаан тэр өргөө бодож авах жишээний байдаг. За би бол өөрийн тодхон жишээ гэх юм бол 2007 онд Аац ТВ-ийн авраг шалралт тэмцээний сүүлийн өрөг Энтгийн их мастертай тоглож ирсэн өрөг байдаг. Тэр өргөн дээр бол гарцаагүй очиж ирсэн өрөг. Тэр өрөгийг хадсан бол шууд их мастерийн одоо сүүлчийн норматыг биелүүлээд их мастер болох ёстой байсан өрөг. Тэр өрөгийг сүүлд төгсгөл рүүгээ хэд хэдэн алдаатай нь дараалж ирснээр эхлээд хожлоо тэмцээ болгоод дараа нь тэнцээгээ голж тоглосоороод хожигдл болгоод алдчихсан гэдэг. Тэгэд хожигдлын дараагийн өрөг эргээгээд хожих тэр сэтгэл зүйн бэлдэж өгнө гэдэг бол өөрөө чухал. Амн чухал тэмцээнүүд үед би бэлдрээ. Тархийн одоо сэргээх бэлтгэл гэдэг бол маш чухал гэдэг.
ядаргаанд орсон маш олон тэмцээнд дарааж тоглоход нар бол сүүлийн тэмцээнүүд рүүгээ бол маш их ядаргаанд орж амжилт гарах бол нөхцөл буурж өгдөг. Тэр хооронд хурдан яад сэргэлт авахгүй гэдэг бол засгалж болох хүмүүс бол маш сайн зөвлөж амраах үед нь амраан бэлтгэлийн үед нь бэлтгэлгийн тэр югын тунгийн бол маш сайн харуулж өгч байх ёстой байдгаа. Олон олон улсын тэмцээнд оролцсны дараа олон алдаа гаргасны дараа бол сүүлийн өрөг чухал өргүүдээр яаж тоглох вэ гэдэг сэтгэл зүйн хүнд суугаад ирчихдэг. Аль болох зүгээр өргөөл бодох хэрэгтэй. 64 хөлөг дээр өргөө байрлалаа л бодно. Байрлал дээр юу болж байна? Тэнд л гол тоглолт явагдана. Тэрнээс тэр өрөг эхний өрөг байна уу, сүүлийн өрөг байна уу, эсвэл дэлхийн аврагтай тоглож байна уу, жоохон хүүхдтэй тоглож байна уу, нэг хамаа байхгүй. Өрсөлдөгчөө бас голж болохгүй. Шитр спорт бол хүүхдийн хүн ер нь бол шитр спортын дамжтыг бол багаас нь тархи нь бол маш гоё, маш чөлөөтэй задлж өгдөг. Хүмүүс шатарчсан хүмүүсд бол одоо шитрийн их мастерууд бол жишээлбэл бүгдээрээ одоо ихэнх нь оюуны потенциалууд маш өндөр, дээр нь дээд боловсралтай, олон хэлээр ярьдаг, гэх мэт өөрөөсдөө гэсэн маш олон нэг давуу талуудтай болдог. Ой тогтолтууд бол маш хэрэгтэй. Өвний одоо тархины ойдох толтыг бол маш сайжруулж өгдөг. Одоо бид нар бол гарааны хэдэн мянган хувийг багасаа чийжлэх сурцсан. Маш олон өргүүд, маш олон байрлалуудыг чийжэлдэг учраас тэр бол дадал болоод өгцөн байдаг. Ямиг хортон чийжэлдэг. Тэгээд шатрын хөлөг дээрх одоо энэ хөлбөрүүдийг бол угаасаа хамгийн сүүлийн юм бүх компьютер програмууд бол тоолж барахгүй хичнээн төрлийн хөлбөртэй гэж гаргасан байдаг. А гэлэгт эдгээр чадрууд бол зөвхөн нүүдэг хүн болгонд ингээд суучдаг гэж хүмүүс бас ойлгоод байдаг. Тэр бол бас яг өрөөсгөл ойлголт. Шатар ингээд нүгэл сурлаа бол шатрын бүх давуудлууд бол шууд тийм хурдан өөрт суучихгүй гэж юм до тодорхой хэмжээний дид мастер, спортын мастер ч юм уу цолонд хүрээд амжилт гаргаад нэлээд олон судалгаа хийсний үндсэн дээр бол үүний тарих бол илүү гоё яг юм потенциалууд нь сууж өгдөг байгаа. За энэ бол ямар ч тохиол эхний нүүдэл одоо хийгдлэхэд за нэг 10-20 нүүдлийн хөвлөр байгаа. За тэгээ дунд үеийн байрал дөрөхөд бол дундаж байрал дээр бол боломжт ер нь бол 40-50 нүүдэл байдیں۔ Дунд үеийн нэг байрал ямар ч амгийн нэг байрал дээр хэд. За тэгэхээр тэр нэг нүүдлийн ард нь ахиад 50 нүүдэл байгаа гэд бодохоор зэрэг бүх хөвлөрийг бол угаасаа тоолоод бол хүний тарих бол хөрөхгүй. Хүний дахиад гадна одоо цөлийн компьютерч тооцоолж бол барахгүй гэдэг нь бол тогтоогдсон байгаа. Тэгэхээр одоо өсвөрийн шатарч эцэг хүүд бол их тэгж асуудаг л да хүүхдүүдийг. Манайхд нэг сар сураал айгуу мондөг болчихоо ингээд ойдох талтан сайжаа тархин задраад чигтэй хэм мондөг болчихно гэдээ ойлголттой байдаг. Тэр бол өрөөсгөл ойлголт. Ганцхан сар сурлаа гэдээ тийм мондөг болчихгүй гэсэн үг байна. А бас нэг давуу тал нь бол шитрэ спорт бол одоо насны хязгаар байхгүй. А хүчний спортуудыг бол яг нэг эд үе бол нэг томчны оргил үе бол 5-6 жил байдаг л да. Яг оргил амжилт гарах үе. Шатрынх бол дээхэн үеийн судалгаа харж байхад бол бүр ингэж хилжилсэн байдаг. Дээр үеийн зөвлөлтийн одоо судалгаагаар бол бүр 40-45 нас хүрэх шатрын оргил нас гэж бүр гаргасан судалгаа байдаг. За мэдээж одоо бол арай жоохон залуудсан л да тэр судалгаа бол тухайн үед бол яг томчны амжилтыг хараад бол 40 хүрчээд яг оргил амжилт үзүүлдэг байсан баг жишээ нэ. Гэхдээ шатрын спортоор одоо ч гэсэн харахад бол за дэлхийн авраг ханд бол 40 гарцсан өнө дэлхийн авраг цолыг авсан тэр дэлхийн авраг цолыг 40 гарчаад авч ийн гэдэг бол өөрө 20-той хүүхдүүд өрсөлдөж байгаа байхгүй. Тэгэхээр насны хязгаар бол байхгүй. Зодог тайлхад бол бараг л ер нь 80-тай болсон ч залуучуудад тоглоолж байдаг. Зодог тайлхад нас гэж ерөөсө байдгүй. Тэр нь маш том давуу тал болдог. Хүүхдүүд өөрийн хувьд хэм бол би бол нэгдүгээр шатраас бол маш их төвчээр сууд сурсан. Одоо нэг өргийг 8 цаг заримдаа босгоогоор өндөхгүйгээр суух тим төвчээртэй болж ирдэг. А энэ бол хүүхдүүд жоох хүүхдүүдийн хувьд бол хэцүү шүү дээ. Ихэнх хүүхдүүд бол тэгж удаан сууж чаддаг. Би бол багасаа тэгээд хүүхэд байхасаа тэгээд суугаа сурсан. Одоо хүртэл бол тэр маш том төвчээр сургасан. А бас алсын одоо төлөвлөгөө тавьж их сурсан. А амьдралынхаа одоо энэ жилийн төлөвлөгөө, хэдэн жилийн төлөвлөгөө гэж ерөнхийдөө алсын төлөвлөгөөнүүдэд зохиож тэрэн дээр бол шатрын бол тусдын бол маш их байдаг. Шатар дээр угаасаа нүүдэл болгон дээр төлөвлөгөө гарах хэрэгтэй гэдэг. Байрал болгон дээр. За тэр бол маш том давуу тал болж өгдөг. А бүн хөвлөрт тооцоолох гэдэг бол өөрөө маш том зүйл. Одоо нэг нүүдэл дээр тэгвэл ингэнгүүлэн гэдэг тооцоол амьдрал дээрсэн гардаг шинүүчүүдээ одоо ингэвэл ямар нэгэн үлдэх хурдан хийх алдаагүй хийхэд бол хөвлөрийг бол маш хурдан тооцоолох бол давуу талтай болж өгдөг. Задгаа сэтгээд төлөвлөгөө тавиад өөрийнхөө дуртайгаараа сэтгэж сурдаг. Тэн
ямар нэгэн баригдмал нэг юмд хавчихсан тийм зүйл биш шүү дээ. Өөрийнхөө хүн яаж л яаж тоглолцоолно. Тэгвэл спорт бол яг 8 цаг ч юм уу 7 цаг зогсолтгүй тоглож байгаад маш хүчтэй өрсөлдөгчтэй тоглож байгаа гарч ирэхэд бол маш ядарсан байдаг. Оюунаараа болон би ч гэсэн ядарсан байдаг. Бараг алхаж чадахгүй болоод босч иржсэн тохиолдууд бол байдаг. Тэгэхээр бол энэ бол яг тоглолтын тэр бүтэн 100% тархиа ачааллаад анхаарлаа төвлөрүүлээд тоглох тэр нэг өрөг бол маш их хүнээс бол хүч шаарддаг. Хэцүү үе бол зөндөө гарч ирсэн. Одоо маш гоё би өмнөөс их олон хэлжсэн маш гоё одоо хожиж байгаа өргүүд дээр дэлхий яг ингээл энийг хожоол төрүүлэх гэж энийг хожоол энэ өргийг хожоол их мастер боллоо энэ өргийг хожоол дэлхийн арга боллоо Азийн арга боллоо гэсэн чухал өргүүд дээр хожигдсны дараа бол үнэхээр за хэсэгтэй шатар тоглоомооргүй баг болимор чамтрах бодох үе бол байсан зөндөө байдаг. За жишээ нь миний яг карьерийн тамирчны карьерийн үед бол за 2006-аас нэг 8 он хүртэл бол маш өсөлттэй гарч ирээд 8 оноос 12 он хүртэл бол нэлээд уналтын үед очисон. Тэр уналтын үед бол рейтинг чансаагаа бол нэлээд унгаасан. За их мастер бол баг болцсон байсан. Их мастер цолоосоо нэлээд холдоод чансаагаа одоо чинь 2500 хүргээд 3 балаа билүүлж их мастер болох байхад би 2007 онд бол 2 балаа элитийн хийдсэн чансаа 2450-тай. За нэг 50 оноо нэхэд их мастер болчих боломжтой байхад одоо нэг их мастерын чухал өргүүдээр алдаад хожигдсны улмаас бол нэлээд уналтанд бол орж байсан. Тэгээ хэдэн жилийн дараа гол нь уухгүй хөдөлмөр бэлтгэлийн ачаар бол эргээгээд маш хурдан сэргэж чадсан. Энд бол мэдээж бол дасгалжуулагч бас босод өөрийн хүчин чармайл бэлтгэлээ сайн хийх тууштай байдал зэрэг бол нөлөөсөн. Хэрэв яг энэ бол хүнд хүн зохилтуудыг бол давж гараагүй шатраа хэлсэн олон шилдэг шатарчд байдаг Монголын бас дэлхийн томоохон их мастер төрөл ярилцсан дээр өгсөн бидэг. За би энэ тэмцээний дараа зодог та ер нь ахиж шатар тоглохгүй гэж бодож исэн гэж ярилцлаа өгч исэн олон мундаг мастердыг сонсч исэн. Гэхдээ юугаар эргэж ирдэг вэ гол нь уухгүй хөдөлмөр тууштай байдал бол амжилтын үндэс юм аа. За анхны өсвөрийн улсын аврагын алтан медаль маань бол яг 11 настайдаа төрүүлж ирсэн. За энэ тэмцээнд бол гарааны хувь тухайн үед бол өрсөлдөгчнөрөөс бол гарааны онл бусд мэдлэгийн үед бол баг илүү шүү болсон байсан. Тэр нь бол өөрөө бие даж гарааны номнууд, онлын номнуудыг их сайн судалсан. 11-ээс 18 хүртэл бол баг жил болгон өсвөрийн улсын шалгуур тэмцээнд төрүүлсэн байдэ. Төрөлхтөө ихэнх тэмцээнд бол өрсөлдөгчнөр баг бүгдийг нь очоод төрүүлдэг байсан. За 14 настайдаа бол анх спортын мастерц цолыг хүртсэн ус насан туршдын улсын аварч шалгуур тэмцээнд тухайн үед бол шагналт дөрөвдөөрөөр нь данх удаага тоглож ороод. За энэ тэмцээнд 11 өрг тоглоход 7 хаг санаа авч тухайн энэ шууд спортын мастерын нормыг биелүүлж ирсэн. Ер нь бол Монголын дид мастер, спортын мастер дотоодоос өгдөг цолууд бол маш өндөр бас шалгууртай байсан. Дээх үед бүрэл чанга байсан. Одоо харцсангүй гайгүй болж байгаа. Гэтэл тэр үед бол бүр илүү чанга байсан. За тэгэхэд бол анх удаа шигшээ тэмцээнд шалгараад одоогийн одоо тухайн Монголын анхны их мастер Хатан Баатар Шаруудаж тэрүүд Монголын шилдэг бүх шатарчтай тоглоод 11-өөс 7 хагас санаа өгдөг бол бас нэлээд өндөр амжилт байсан. Өсвөрийн шатарчтай үед. За тэр үзүүлэлт дээр бол 4-р харанд орж исэн тухайн жилд хэлсэн улсын аврагт. 4-р шагналт 4-р харанд ороод спортын мастерын би нормыг шууд биелүүлээд хамгийн залуу спортын мастер болж ирсэн мэт 14 настай та. Хамгийн одоо анхны олон улсын битрэнг үзсэн том тэмцээн маань 19 настай маань тохиосон. 19 настайд бол өсвөрийн насан туршид олсаар шалгуур тэмцээнд анх удаа төрүүлж ирсэн мэт 2006 онд. За энэ тэмцээнд бол хамгийн анх одоо олон улсын их мастеруудыг хожиж үзсэн бас дэлхийн аврагтайгаар төрүүлж үзсэн миний хамгийн дурсалтай тэмцээн дээр нэг байдаг. Тухайн үед дэлхийн аврагт Шунатан Ананд гээд дэлхийн чансааны бүр номер 1 чигсэжсэн. 2006 оны үед бол чансаг тэргүүлжсэн дэлхийн аврагч шатарчнтай 3 дахь хөрөг Энтгийн Багтаа Монголын баг тарахад бол таран суужсэн. Дэлхийн 11-нд бол тэмцээнд ирчээд эхний 2 өрөнгө тоглоогүй байжгаад 3 дахь хөрөг Монголын багтаа тарахад бол манай багтаа сууж наттай тоглож исэн байгаа. Энэ өрөг бол Америкийн хувьд бол маш тод одоо санагдж байна. Би хар талаас бол Франц хамгаалалтаа хийж нэлээд сонирхолтой гараа явуудаад нэг бод шидэд би дэлхийн аврагын зүгээс тухайн үед бол бод шидэжсэн дээр бол нэлээд бас сенсац тавирг болж дэлхийн шатрын мэдээнүүдээр гарч ирсэн байдаг. Дэлхийн аврагт тоглосноор урамшсан. Урамшаа цайслаач дөргүүдэд маш сайн тоглоод 11 өргөөс 7 хагас санаа авч 1-р ширээнд маш том амжилт гаргаж их мастерийн 2 нормотыг биелүүлсэн тэмцээн болсон.
За манай монголчууд бол ер нь бол потенциал бол маш өндөртэй тамирчид. Ялангуяа монголын тамирчид бол ихэнх нь бол өөрсдийнхөө чансанаас одоо олон улсын чансаа жишээ нь 2200 та хүүхд байлагд бол 2300 авцаа тоглох жишээ нь өөрөөсөө нэг өндөр түвшинд тоглолцдог. Тэр нь яагаад гэдэг вэ гэхээр манайхан бол нэгдүгээр олон улсын тэмцээнд хангалттай их явдггүй, чансаа багтаа мөртлөө боломж илүү потенциалтай тэм шатарч бол Монгол бол маш их байдаг. Манай шатарчд бол цөөхөн одоо бол их мастертай гэж ярьдаг боловч хүн амдаа харьцуулах юм бол Монголын их мастеруудын тоо бол харьцангуй өндөртөө дэлхийд бол нэлээд дээгүүр орно. Одоо хамгийн сүүлийн 2021 онд нэг дөрвөн залуу их мастер шинээр төрөн гарсаар Монгол орн бол нийт 8 их мастертай болсон байгаа. Шатрын эрэгтэй их мастерыг ярьж байгаа. 8 их мастертай болсон. Энэ бол хүний амынхан тоонд харьцуулах юм бол дэлхийд бол маш дээгүр орно. Бусад орнууд бол дэлхийд тэргүүлж байгаа Хятад, Орос, Америк гур бол маш олон хүн амтай. Гэтэ олон ч их мастертай байдаг бол манайх бол нэг хүнд ногдуулсан яг харьцуулаад үзсэн юм бол тэднээс бол давмгаа байх жишээ нэ. Гэхдээ манай шатарчд бол илүү сайн одоо бэлтгэлээ хийгээд улсаас илүү бодлоготойгоор дэмжиж сайн хүчтэй дасгалжуулагч нар гараад ирэх юм бол улам олон их мастерууд төрөн гарч дэлхийн тавцанд бол өрсөлдөх бүрэн боломж бол байгаа. За мөн ер нь бол дэлхийн шатар бол одоо дэлхийн шатрын хөгжил маш хурдтай хөгжиж байгаа. Ялангуяа компьютер техник хөгжлийн хэрээр одоо гарааны судалгаанууд бүр илүү нарийн болоод дээр одоо хэдэн жил 20 жилийн өмнө гарааны онлогод одооны онлогоор шал өөрчлөгдсөн байх гэж байна. Учир нь бол компьютероор гарааг бол маш нарийн судалдаг болсон. Тэр бол шатрын хөгжил бол нэлийн нарийн болж эхэлж байгаа. Одоо бол бид нэр анх шатар сурч байгаа бидний үед бол шатрын гарааны эхний 10 хэд нүдлийг судалдаг байсан бол одоо бараг 20-од нүдлийг эхний 20 нүдлийг судалж иж топ төвшөнд өрсөлдөх хэмжээний болж ирж байгаа юм. Тэр эхний 20 нүдийг судална гэдэг бол өөрөө би түрүүн хэлсэндээ нэг нүдлийн ард хэдэн нүдэл байдаг вүлээ гэд бодохоор бол кичнээ 1000 хувилбарыг шийдлэх хэрэгтэй болж ирдэг. Тэр дараа бол шатрын хөгжил бол одоо бол илүү тийм компьютерт лөө чиглэлсэн хөгжил явагдаж байгаа. Компьютерхээс илүү одоо хувилбаруудыг нарийн тооцоолох, компьютерийн үнэлгээнд төр тулгуурласан. За Монголд бол энэ хөгжил бол одоо харьцангуйгаар сүүлийн үед бол хөгжил бол тэнцүүхэн явах бүрэн боломжтой болж байна. Бүх юм нээлттэй болсон. Шатрын програмууд одоо хаанаас бол хаанаас шууд худалдаа авч болж байна. Сүүлийн бүх компьютерууд манай шатарчтад байна. А одоо дэлхийн нөгөө өнцөгт болж байгаа тэмцээнийг шууд үзэж байна. Бүх тэмцээнүүд бол шууд гардаг болж байгаа интернетээр. Тэгэхээр бол мэдээлэлс бол хоцрохгүйгээр шууд бэлтгэлээ бүрэн боломжтой болж байгаа манай шатарч. А манай шатарчд бол өсвөрийн шатарч ялангуяа бол одоо төв дэлхийн аваргууд дээр бол оролцсон бүх тэмцээн дээр дэлхийнхэнтэй өрсөлдөд медалийг бол маш сайн авч ирж байгаа. А топ төвшний их мастер дэлхийн аврагын хэмжээнд бол өрсөлдөөн бол харьцангуйгаар арай жоохон дутмаг байгаа. Гэхдээ энэ бол бид нар бол өөрсдийнхөө нөхцөлтөө харьцангуйгаар би шатарчт маань бол бэлтгэлээ хийгээд өрсөлдөөд явж байгаа. Энийг илүү сайн дэмжих юм бол монголын шатарчтууд бол дэлхийн тавцанд бол гарч ирэх бол боломж бол бүрэн байгаа гэж би өөрийн зүгээс харж байгаа. За би өөрийнхөө зүгээс юм бол одоо шатрын клубээ ажилуулад бол өсвөр тамирчдаа бэлдээд өсвөрийн шатарчдыг бол бэлдэж байгаа. Мөн өөрөө бол одоо шигшээ багийн тамирчин, алдар спорт орны тамирчин тэмцээн уралдаанд оролцоод Монголынхаа нэрийг гаргаад одоо залуучуудыгаа үлгэр дуурайл болоод тэднийхээ явах жимийн замын засаад тэмцээн уралдаанууд илүү амжилт гаргаад явж байна. За миний одоогийн зорилт бол одоо их тодорхой байгаа. Ер нь бол сүүлийн 2-3 жил цар тахтын улмаас бол тэмцээн тоглоогүй, олон улсын тэмцээж болоогүй, дотоод улсын урманч болоогүй байгаа. Энэ жил бол юуны төрөнд оны ихэнд бол Монгол улсын шигшээ баг шалгуулах шилдэг 10 шатрын тэмцээнд амжилттай тоглож шигшээ багийн бүрэлдэхүүнд орсон байгаа. Одоо энэ жил миний үндсэн тавьсан гол зорилго бол 2600 та супер их мастер болох гэсэн зорилгыг өмнө тавьсан байгаа. Энийг бол нэлээд хэдэн жилийн өмнөөс өөрийнхөө өмнө тавьсан байгаа зорилго. За 2571 гэж оргилж чансанд Монголын шатартай оргилж чансанд бол би өөрөө 2017 тогтоож байсан. Тэрнээс хойш яг 30 point одоо дутуу яваад байгаа. Одоо 30 оноо нэмээд 2600 та супер их мастер гэсэн их мастер болох Монголоос анхны супер их мастер болох зорилгын төлөө энэ жилээс бол шаргуу тоглоно.